өөрөө зориулсан салбар салбарын сайжруулаас гадна төв дэлхийд амжилтаа гайхуулсан шилдэг тамирчдын ингэрт гавьяатын тэмдэг гялцсан байна. За төрийн ордны ёс хүндэтгэлийн өргөө өнөөдөр шагнал авч баярсан хүмүүсийн хөл дарагдлаа. Монгол улсын ерөнхийлөгч Илбэгдэр орж зарлаг гарган соёл спорт шинжлэх ухаан байгаль орчин харилцаа холбоо эрүүл мэнд хаж үйлдвэр хууль эрх зүйн салбарт олон жил үр өгдөөлтэй ажилласан зарим хүмүүст Монгол улсын гавьяат цол одон медаль хүртээсэн юм а. Төрийн дэргүй шагнал гардуулах үеэр хэлэхдээ за тулгар төрийн 2222 жилийн тэгшөө дохойхын хамт за эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсан өвөг дээдсийн мана халуун эх оронч үйл хэргийг гүндэтгэх за 102 жилийн ой тохож байгааг онцлсон. Мөн өнөөдөр шагнал хүртэж байгаа иргэд Монгол орны бахархал гэдгийг хэлсэн. За ерөнхийдөө Илбэгт орж цэвлэгээ болон түүний үр хөвгүүдэд баярлаж явдаг мөн дуулгасан. За хагас 100 жилийн өмнө хэрдэмтэн ядамж овийн цэвлэгээ Монгол хэлний төвч тайлбар тойл хэвлүүлж байсан нь өнөөдөр цэвлийн тойл болцоо алдаршаад байгаа юм а. Түүний энэ үйл хэргийг хүү цэвлийн шагдар сүргэн үргэлжлүүлэн за 30 мянган хүүхдэд тайлбар тойл үчиг 50 мянга болгон хэвлүүлсэн байна. Гэр бүлээрээ ус үндэснийг хэл соёлд онцгой хувь нэмэр оруулж бүтээж байгаад нь чин сэтгэлээсээ талархаж баяр хүргэе хэмээн ерхийлэгч хэлбэгдэрж хэлсэн юм а. Улсынхаа эрүүл ахуй, сонгодог урлаг, цагуур, хөнгөн үйлдвэрлэл, спорт, хөдөө аж ахуй, батлан хамгаалах, хууль эрх зүй, боловсролын салбарт олон олон талбарт өнгөлж яваа манай алдартнууд хөдөлмөр зүтгэлээ өндөллөө. Аливаа хүний амжилт бол өмнөх үеийн залгамж байж өнөөдрийн бүтээл болж дараа үедээ өв болон үлдэх учиртай. Энд сайн нэрээ гаргаж сайн өв бүтээж яваа хүн бүрийн ард гэр бүл хамт олон байдаг. Та бүхэндээ болон та бүхнийгийн амжилтанд хүргэсэн олон сайхан хүмүүстэй ч бас талархал төвшүүлж баярын мэнд хүргье. Бүгдэд нь баяр хүргье. За Монгол улсын гавьяат цол тэмдгээр ингэрээ мэлээс ирэх хүмүүдийг нэрлэе. За Монгол улсын гавьяат багш цолоор арч ангах ухааны дээд сургуулийн зөвлөх багш Лодонгийн гал цог, за Төв аймгийн Эрдэнцанд сумын ерөнхий боловсролын сургуулийн зөвлөх багш Шонхрын Мөнхбат, за Монгол улсын их сургуулийн философийн тэмдгийн тэргүүлэх профессор Цэдэн Давгийн Гомсүрэн, за Цэрэнгийн Гамболд нарт олголоо. За Монгол улсын ажилтнуудын гавьяат ажилтан цолоор Монголын арьс ширний үндэсний холбооны дэд ерөнхийлөгч Мэндбаярын Батөчрийг, за байгаль орчны гавьяат ажилтан цолоор байгаль орчны мэдээллийн төвийн зөвлөх Замбийн Бачаргалыг, за гавьяат холбоочин цолоор Цэвгийн Метуйг, гавьяат барилгачин цолоор Монжибар компани Гагнуурчин Шарвын Нямдоржиг, за Монгол улсын гавьяат тамирчин цолоор Жуда Үхийн үндэсний шгшөөгийн тамирчин Даштавагийн Амар Төвшин, Чөлөөт Үхийн улсын шгшөө багийн тамирчин Ганзүргийн Мандах Наран, за Жуда Үхийн үндэсний шгшөө багийн тамирчин Дэлхийн Авраг 3 цэцэг нарт олгсон байна. Мөн гавьяат тээвэрчин цолоор автобусны компани жолооч Буян Догтхын Оюун Баатрыг, за гавьяат хуульч цолоор нийслэлийн өмгөөлөгчдийн зөвлөлийн өмгөөлөгч Жамцын Ярэмплиг, за соёлын гавьяат төвтөн цолоор хилийн цэргийн түүхийн секторын судлаач Эрэнзэнгийн Лувсан Болтон нарт хүртэлээ. Алтан болсогороо оруулж өнөөдрийн зэрэгтээ одоо болгож ингэж өсгөж үндэлгсэн эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийн Эрдэнтэн үе үеийн Эрдэнтэн багш нар хамт олон Нүүр ам судлын сургуулийн шавнартаа маш их баярлаж байна. Киногийн мэн үдсэн үзэгч төмөн одоо энэ гавьяа шагналыг одоо яагаад ахгүй байна, гавьяатаа гэдэр мэн намдуурч дууддаг энтрээсэн. Өнөөдөр төрийнх ерөнхийлөгчөөс одоо энэ шагналыг гардаж авч ингэртэй зөөж яваад байгаа туйлын их баяртай байна тийм. 2013 бол миний хувьд үнэхээр сайхан жил болсон. Манай жодовхи хамт олон ч гэсэн бас амжилтууд бол ариун сайхан жил боллоо. Анхны дэлхийн аврагт тавиллаа эмхтэй. Шаургаас мөнгө медаль авлаа. Тэгээ маш их баяртай байна. Одоо улам хичээж ажиллана. Мөн жодог дэмждэг Монголынхаа ард түмэнд, мөн холбооныхоо ерөнхийлөгч Баталгах сайд, холбооны дэд ерөнхийлөгчтэй, миний анхны багш Баяр сайхан Төв аймгийн ухталчудаа үнэхээр их баярлаа. Сэтгэл маш өндөр байна. Тэгээд энэ шагнал маань дангаж миний шагнал биш. Хамт олон багш нар бид нэр анхнаас эхлээд одоо төгсөн төгсөл ажиллаж дуусан дуслаад одоо багштай байдаг. Багш нарын маань маш том үр бүтээл бас энэ байгаа. Тэгээд мэдээж гэр бүл бидний урлагийн үнд бол аль маш том мартал байх шаардлагатай. Тэгээд гэр бүлийнхэн багш нартай хамт олондоо бүгдээнд маш их баярлалаа. Тэгээд гавьяа тамирчин болсондоо маш их баяртай. Тэгээд цааш цааштай хичээж одоо энэ ард түмнийхээ итгэлийг алдахгүй тийм энэ гавьяат гэдэг цолыг надад мэдээж итгээд итгэл төлөөлгээд өгсөн баг. Тэгээд бишээ хичээх болно. Ингээд шавнартаа аав ээжтэй ах дүү нартаа нутгийн хамт олондоо бүгдэнд нь баяр хүргэе. Аав минь нуумаг
ноён нар таа гэж загсан тэрний юм гэж бодчихна. Энэ хугацаанд одоо миний хамт ажиллаж байсан багш нар, үе үеийн багш нар, үе үеийн мань сайхан шавнарын буян заяа гэж ингэж одоо багшийн хувьд бас бахран хүлээж авч байна. Энэ шагналд бас миний одоо тэнгэрт байгаа аав ээж, миний тэнгэрт байгаа хань, миний сайхан хүүхдүүд, үр ач нар, ач зээ нартаа би баярсан талаарсан илэрхийлж байна. Та бүхэн сайхан баярлаараа урт наслт удаан жаргаараа гэж өрөөё. За, Монгол улсын гавья төвжигчин цолоор улсын дүүргийн Эрдэнэ театрын балетийн гоцсол бүжигчин Чойжс өрөнгийн ган чимэг, за кино урлагийн дээд сургуулийн уран чадвар тайзны ярианы багш Шатрын цэцэг нарыг, за хүний гавья тэмц цолоор эрүүл мэндийн шинжлэх ухааны сургуулийн нүүр ам судлалын сургуулийн тэмцээний эхлэгч, за Пүрвжавыг шинжлэх ухааны гавья төтгөлтөн цолоор шинжлэх ухаан технологийн сургуулийн нэхмэл хүрээлэнгийн Нос Нолор судлалын эрдэм шинжилгээ инновацийн төвийн захирал доктор профессор Гонгрын Найдамдыг, за Монгол улсын их сургуулийн зөвлөх профессор, Монгол судлалын хүрээлэнгийн захирал Цэвлийн Шагдар Сүрэнг, за Монгол улсын эрүүлийг хамгаалах гавьяат ажилтны цолоор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн зөвлөх, за эрдэм шинжилгээний тэргүүний ажилт Чалхагийн Гупуул, за эм бэлтгэн нийлүүлэх Чигээ тусын фармын эмзүүч Авирмэдийн Ламжам нарыг, за Цэргийн гавьяаны улаан төвийн одонгоор зэвсэгт хүчний жанжин штабын цэргийн дайжилгааны хилцэн дарга Шарв Самбуугийн Ган Батыг шагналаа. Харин Алтан Гатс одонгоор Чингэлтэй дүүргийн 4-р хорооны өндөр настан Гиндингийн Даандайг, за Цэргийн гавьяаны одонгоор Раш Дилгийн Цэрэн Дагвыг, за хөдөлмөрийн өндөрт медалаар Дамжингийн Цэрэн Ламыг, Цэргийн хүндэт медалаар хил хамгаалах эмнэлгийн газрын ахлах мэрэгжилтэн Амгалан Баатрын Эрдэнэ Чимгийг, за шудраг журам медалаар Бүжнээгийн Цэрэн Чимдийг тус тус шагналаа. Үндсэн хуулийн төлөө улс төрчдөг их хурлтай